Намрын дуул. Ногоон навчис шаргалтан туяараад, норхыг хүсэх мэт хадаж цангаад, нойрмог ертөнцийн чимээгүйхэн дуулал, ноо туян гар зүрхэнд нэвчээд, бодох сэтгэх хоёрын дунд дурсамж төрөлцсөн харанхуй шөнөөр богинохон хугацааны гунигт дуун. Зүрхэнд дэвшиглээд төдхөн намжилаа. Нам гүм ганцаардал дэргэд найз нөхдөөс илүүтэй сэхад нүцгэрч хатах модод энэ сэрчиг найм. Нүгэл гашуудлаар уйлах мэт чихтэй. Айзам химлэн уйдгараар хөглөгдсөн алтын шаргал намрын дуулал. Амраг хайрын хувирсан сэтгэлд аль нэг харуулслыг дамжуулах нь зайлшгүй. Их хотын мянга мянган машины хүнгэнэ. Эгэл ардын олон зуун шивнэ. Эвхэрч хэвтээд хаяа нэг хуцах нохтын уян. Энд тэндгүй нүргэлэх цахилгаан хөгжмийн шууган. Лавтай би ганцаараа уйтгарлаж суугаагүй. Лавтай өөр газарт хэн нэгэн гуниглаж суугаа. Лавтай өнөөдөр арих дарс шунаглаж уугаагүй. Лавтай өөр газарт хүмүүс наригж байгаа. Дэлхийг зочрох Монгол шүлгэн дэвтэртэй мөнхөлөө. Дээдсийг айлгах шудраг үгэн өөртөө нуцлаа. Цаг үеийн түүхэн үлдэх аз надад тохиовол цагаан цаасан дээр хар өнгөөр тодруулан бичээ. Нүүдэлчин удмын хүү хойч үеийн дүүнартаа нөхөрсөг шүлгээрэн олон зүйлийг ойлгуулахыг хичээе. Шудраг ёсны төлөө чулуу барин тэмцээд шорон гянданд олон сар хоригдсныг сануулъя. Шудраг төрийн төлөө туг барин зогсоод шоглуулж, яргалуулж нам дарагдсныг дамжуулъя. Улс төрийн тоглоом айхтар хатуу чанга, улайсан төмөр мэт төрийн хууль догшин ширүүн. Эгэл ардын толгой дээр сүх мэт буусан энэ төрийн утга учиргүй харигслалыг бүү март. Эрэгний дайн ширүүссэн сүүлийн хэдэн жилд эх оронд хагарал будрал үзэн ядалт эхэллээ. Энэ бүх муу мухайг хэсэг зуур мартаа. Илүү сайхан зүйлийг бүтээсэн хүмүүсээ магтаа. Өндөр барилга сүндэрлүүлсэн барилгачдаа талархъя. Өргөн зам дурайлгсан замчдаа талархъя. Өглөг хишгэн хайрлсан төр засагтаа талархъя. Өсгөж хүмүүжүүлсэн ачид ээждэн талархъя. Их Монгол гүрнийг нэгтгсэн Чингис хаандаан талархъя. Эдэмхий гаминг залиулсан Сүхбаатар Жинжиндаан талархъя. 90 оны хувьсгалыг өрнүүлсэн сэхэтнүүдтэн талархъя. Эдүүгээ улс орноо удирдах буй түшээддэн талархъя. Шудраг үеийн төлөө үхээс уцахгүй зоригтнууд байдаг. Шуурга салхины өдөөс зогсдог малчин монголчууд бас байдаг. Домогт талын хүн чулуу бидний нэг айхан хэсэг. Дорнын далайн сувд Эренчингийн чойном түүхийн нэг хэсэг. Уруудаж дөрөдөх цаг байвч ургаж сэргэх үе бий. Уйлж шаналлах цаг ирвч инээж баярлах мөч бий. Шөнийн баргаар харанхуй тэнгэрт од түгхэд Шүлгэн цагаан онгод бодол сэтгэлд гэрэлтнэ. Шивнэгтүүдийн айзмаар хөглөгдсөн оюун ухаанд шин бадгууд хүч төрөн орж ирлээ. Шигтгэг гэлгар өнгөөр солонгорон шив шинхэн шүлгийн мөртүүд мэндэллээ. Намрын өглөө. Өөрөөр чичирүүлсэн хүйтэн жавар зүгтэн зайлж өглөөний наран бүлээн мэлчээрээ хацар төнлөө. Сэрүүн салхи зөөлөн зөөлөн сэвэл зинхэн сэргэлэн болжмор өглөөний аялгау өглөө. Нойрноо сэрсэн шаргал хорвоо эвшээлгэн номтой зүнхээ үрсэн хүүхэд залуус гүйлдэн ажилдаа яарсан хүмүүс олон зуугаараа холхилдон аяа их оронд минь шинэхэн өглөө ирлээ. Өд шаргал наран зулай дээрээс төөнөн завсарлагааны хонхтой зэрэгцэн хүүхдүүд гэрлүүгэн яаран ядарсан хүмүүс цайны цагийг хүлээсэн үд дунд яалтчгүй боллоо. Ясмах хэсэг зуур амарлаа. Үдэш ганган залуус хосорон зугаалсан гарнаасаа хөдлөлцсөн жаргалаар инээсэн шаргал наран уулан цаагуур шургасан шалиг бүсгүйчүүд олноорон гунхсан. Намрын үдэш налгархан орой найрыг шүлэг надтай хамт үнэнчүүлтлээ. Төгсгөл. Ертөнцид төгсгөлгүй зүйл гэж үгүй. Ердийн шүлгэж дуусгах мөч ирснийг мэдэрлээ. Эвшээтэл чамайг залхаасан бол хүлцэл өчье. Эгч магадах танаас өршөөл хүсье. Хорвоод дуусшгүй зүйл гэж үгүй. Холбоос шүлгээж энхүү өндөрлүүлээ. Хүндэт сонсогч таныг уйдаасан бол хүлцэл өчье. Хөө магад охин чамаас өршөөл хүсье.